байна байна мэд. Өчиг найсаа нэг сайн дүрэг олоо явуулах. Аа. Зээлэж чамаагүй тий. Хүн амтнаас зээлэж чамаагүй. Эсвэл эмэг бүгдэл амбардаж чамаагүй. Үгүй мэд. Тэр мөнгө төрөх чинь дууссан. Тэгээд найз нь энэ буян намын газар явж байгаа их буян нам хурааж байгаа. Очиод ажил төрүүлэрээс бүтээл мөнгө төгрөг орж ирэл. Хамгийн болно шүү дээ. Юурээс асуудалгүй. Найз нь юурээс энд айгүй их буян хурааж байгаа. Дахиад буян хураамаар. Нэг чинь найз нь нэг сайн дүрэг олоо явуулах. Юу сака хүнээс мөнгө зээлээд та мөнгө чинь дууссан юм уу? Хитэн дүр байна аа. Гэхдээ энэ хүрхгүй байна. Юу авахгүй ингэж мөнгө төглөө. Энэ одоо нэг тэр үнтэй хатаг мадаг гэрх мэрх тэр ламнарт өх янз янз юм бэлэг салт аммаар. Бүү чи чи барай 10 сая мянган рупи юм шүү. Юу яах чагаа юм? Энд чи хаанаач хүрхгүй. Тэр хүмүүс одоо тэр ламнарт энэ хүмүүс янз янз юм тараагаад байд. Би бас юугаар чутхын янз янз юм аммаар энэ хүмөөрээ. Энэ илүү буюу хураамаар. Тэр том хатаг мадаг нь илүү үнтэй мөлий. Чи олон хүнд юм өглөө мөнгө төгрөг барьлаа гэд буюу уран гэсэн үг шүү. Ураачтай. Чи одоо өглөө үүрээр гороонд явж номон суучаа юу ч ойлгоогүй юм уу? Юу? Чи ингээд өөрийнх нь ам цангаад ахад ингээд усаа ламын өөдөөс барьснаа. Мэн та миний амны цангаа тайлаад өгөөрэй гэд ингээд залбирж байгаагаас ялгаа юу вэ? Ламд хамаг байгаагаа бариад юм гэдэг чинь. Энд чи сок авч. Mind reflection гэдэг форм шүү дээ. Сэтгэлийн тусгал өөрөө өөртөөгөө ажиллах. Өөрөө өөртөө буюу хураах. Тэрс нь гаднаас буюу хураах биш. Хүнд өглөө өгчөж буюу ураг Чи чист ойлгох болоогүй л байна. Чи хоёр яв яв. Чи зөв хэд нүр байна уу? Байхгүй яах гэж байна. Чи ч хам цөндөл мөнгө юм шүү. Хээ, наадах чинь хүмүүст юм тараа нь буян болно гэмэн гэхтээ. Юу яриад байна? Ламар чи энэ хэд бас хамаагүй хүндийн мөнгө жигэлтгүй ингээс тээ. Тэгвэ ойлгож байгаа юм аа. За яг хоо. За би нэг сар хэд. Үу яна. Хамгаалч тээ. Түү чи төвд хэлээр уншдаг юм уу? Төвд нь хэлээр бичсэн юм уу да? Ээ би ямар ямаараа төвдөл мэдчихэж тээ. Англиж хэлж байгаа юм байна. Гэ тэгээд яах чи юм ном авсан? Стори хийх гэдэг байна чи буян номын газар ирсэн юм байна да. Хээ, та өөртө дэлхийн хаанч ирсэн аргаа болоо хэлбэртчих юм аа. Э? Энэ шашин шүтгэж чи хөө хэлбэр биш агуулга гэж байгаа шьд. Та өөртө mind reflection форм ойлгоогүй явж байна да. За яв. Цаашаа яриад үгүй та өөрт. Энэ үнти ном юм аа чи яа дий.